Дэлхийн 2 дугаар дайны үед Америк нэгдсэн улсын айранд ашиглагдаж байсан том уврын джип машинуудыг автобус болгон өөрчилсөн тээврийн хэрэгслийг Филиппиний нийтийн тээврт ашигладаг юм. Дуучи мэгтэй дизель хөдөлгүүртэй джипний нэртэй энэ бага уврын автобусууд их хэмжээний хортуутаа ялгаруулдаг. Зорчигчид энэ хортуутаагаар амсгалахгүй тулд ам хамраа таглахад хүрдэг байна. Миний уушиг хөндөрлөд байгаа учраас би гадуур явахдаа ингэж ам хамраа дарж хамгаалдаг. Америкийн нэгэн компани байгаль орчинд илүү ээлтэй тээврийн хэрэгслийг джипнийтэй өрсөлдүүлэхээр ажиллаж байна. Комит гэж нэрлэгдээд байгаа энэ тээврийн хэрэгсэл нь джипний шиг хортуутаа ялгаруулах гүндээр өнгөцөмж, багтаамж сайтай юм. Мөн дахин цэнэглэгддэг батареагаар ажиллаж түлш шатаадаггүй учраас хортуутаа ялгаруулахгүй. Нийтийн тээврт ашиглах цахилгаан хөдөлгүүртэй тээврийн хэрэгсэл бүтээх нь манай гол зорилгоо. Дэлхийн 2 дугаар дайны үед буюу 1940-ад оны үед ашиглагдж байсан эдгээр джипнүүд нь Америк Филиппиний харилцааны бэлэг тэмдэглэлтэй. Гэхдээ одоо бид байгаль орчинд ээлтэй бас зорчигчдод аюулгүй тийм нийтийн тээврийн хэрэгслийг Филиппинд нэвтрүүлж хоёр улсын харилцаагаа өргөжүүлмээр байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама өнгөрсөн оны 4-р сард Манила хотноо альчлахдаа энэхүү цахилгаан хөдөлгүүртэй тээврийн хэрэгслийг өөрийн биеэр шалгаж сууж үтсэн төдийгүй зохион бүтээгчдтэй уулзсан байна. Филиппиний нийтийн тээврийн хэрэгслийн 40% джипний эзэлдэг. Их хэмжээний хортуутаа ялгаруулдаг энэ тээврийн хэрэгслийн асуудлыг хэрхэн шийдвэрлэхийг дэлхийн нийт харж байгаа. Энэхүү асуудлыг хэрхэн зохистойгоор шийдвэрлэхийг бид харуулах болно. Комет литий батареагаар ажилладаг бөгөөд энэ нь байнга бороо орч чихтэй байдаг Филиппиний нөхцөлд тун тохиромжтой. Батарейг 5 цаг цэнэглэхэд 100 км явдаг бөгөөд нэг дор 18 хүртэлх зорчигчийг тээвэрлдэг байна. Кометийн дээврийг ганд төмрөөр хийсэн харин эргэн тойрныг нь салхи агаар ороход зориулан хонгорхоо үлдээжээ. Дотор талд нь зорчигчдод зориулсан урт сандлуудыг өөдөөдөөс нь харуулсан байрлуулсан байна. Зорчигчид жолоочин зэрэгэлдээ хаалхаар бууд суудаг. Комитор жорчход 5 дугтаа сайхан байна. Таазан өндөр дотроо багтаам сайтай юм а. Мөн дуу чимээ багтаан дээр хорт утаа ялгаруулах нь ч баг байна. Тиймээс байгаль орчинд ээлтэй гэдэг нь гарцаагүй. Кометийн анхны худалдан авчин джипнийгийн жолооч нарын холбоо болох паса маста болж байна. Тэд 2000-аас 5000 ширхэг кометийг авахар захиалаад байгаа. Комит нийтийн тайврт явахуснаар Филиппиний нийтийн тайврт тулгарч байсан олон асуудал бүрэн шийдвэрлэгдэж байгааг бид харж байна. Хамгийн гол нь джипнүүд байгаль орчныг их хордуулж байсан. Бас зорчигчдийн хувьд ихээхэн аюулыг учруулдаг байсан. Харин одоо тэдгээр асуудлууд шийдэгдэхэд ойрхон байна. Туршилтын журмаар одоо